Төрөөний одоо гарсан гормын сандлаар энэ асуудал уг нь ингээд ойлголцож ярилцаад дахиж ингэж эргэж ирээд ингээд явуул болох юм байна гэж би одоо ингэж ойлгож ирсэн. Энэ гишүүдийн бухимдаад байгаа аргагүй л дээ. Энэ чинь дубаан гэрэний бараг хоёр, дубаа хоёр гэх хэмжээний ийм юм болоод байна шүү дээ гэдэг зүйлийг гишүүд хоорондоо яриад байна шүү дээ. Үнэхээр одоо гуй дагаж хүзүү гэдэг шиг одоо манай Хөрөл Баатар сайд бол жижиг дунд бизнесийн эрхлэгчдийг дэмжих гэдэг нэр бариад ингээл одоо үндэстэн дамсан корпорациудын эрх ашиг хөндсөн дэмжсэн ийм л юм орж ирж байна л да. Мэдээж энэ хувьд сайн зүйлүүд байгаа. Бүгдийг нь одоо муу болох. Гэхдээ энэ нэг 2 3 заалт бол үнэхээр одоо бас зовлонтой хэцүү ийм заалт болцсон байгаа байхгүй юу? Тэгээ энийг ер нь цаашдаа бол ялангуяа одоо ингээд ийм том хэмжээний би төрөө хэлсэн шүү дээ. Эзэнт Монгол улсын Чингис хааны тэр өгөөдөө гуйг Мөнх хаан хувлаа тэр Бат хааны үе чинь Орос хятад энэ дэлхийгээс татвар авахтаа хамгийн төрийн бодлогын хамгийн чухал ерөөсөө татвар тэгэл зэрэг дайны бодлого л байсан шин армийн бодлого. Ийм чухал юм дээр тэгэд орвулж ирж байгаа тэр татварын ерөнхий хуулийг харалт да. Дөнгөж ганцхан хүний саналаар л ингээл явж гин. Манай Хөрөл Баатар сайд өөрөө хідэн гишүүдийн конопыг дарж гүйжиж л босгож авч шин. Тэгээ ийм зүйлийг ядаж цааштай энэ гишүүддийнхээ хэлж байгаа юмыг асуулт асууж яхад нь бас нэг ингээд нэг айтайхан сонсоод авчмаар байгаа юм л дээ. Тэгэл урдаас нь загинчих юм. Ийм байгаа нь тийм байгаа. Энэ чинь одоо яг нэг нүг үүлэхэд тухайн салбарын сайдын хувь хүнийх нь харьцаатай бас холбоотой байгаа шүү. Энэ асуудал чинь. Яг үннийг хэлэхэд бол. Тэгээ энэ ямар одоо тоглоом биш их хурл. Тэгэл нэг ингээл унлаа гормын санал гаргалаа, дарлаа, дахиад гормын саналаа гаргалаа, дарлаа. Өнөөдөр одоо дөрөв дэх удаа гормын санал гаргаж дарж байна шин. Тэгэл ганц ганц хүний саналаар л ингээл нааш цаашаа явод байдаг. Ийм ямиг бол цаашдаа одоо ялангуяа одоо манай Хөрөл Баатар сай та парламентод 3 4 удаа суусан туршлагатай хүн 2 3 удаа 3 удаа сай дээр ажиллаж байгаа. Одоо ийм ямиг болох хэрэгтэй цаашдаа. Тэгээ үннийг нь хэлсэн энэ намын журмын нөхдүүд нь ад болдог. Хевлэр ян зүрээр гүвүүлдэг. Ийм л байдал сүүлийн хэдэн сар үргэлжилж байгаа шин. Тэгээ энэ бол одоо үнэхээр зовлонтой асуудал. Энийг одоо цаашдаа ялангуяа манай сангийн яамныхаа анхаарах хэрэгтэй. Тэгээ татварын хууль хэлэлцэж байгаа мөртлөө татварын даргаыг нь оруулж ирдэг үү? Дэд дарга нь орж ирчээ суугаад байдаг. Гэтэ ийм одоо сонин нөхцөл байдал энэ чинь хувийн компани юм уу? Төрийн яам юм уу? Энийг цаашдаа бодох хэрэгтэй шүү дээ.